Үзэгчдийнхээ хамгаалалтын айлтгын хангалт студид маань өнөөдрийн онцлог зоч ирсэн байна. Бид өнөөдрийн зочноороо боловсролын ерөнхий газрын дарга нэм очрыг урьсан юм аа. Сайн байна уу танд? Сайн байна уу? Хамгаалалтын маань хүлээж авч ирсэнд баярлалаа. За, юуны өмнө өнөөдөр нээлттэй хийсэн ажил үйлсэд нь амжилт хүсье. Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын англи хэлний сургалт өнөөдөр ямар төвшөнд байгаа вэ? Энэгээр хоёулаа яриагаа эхлэе. Тэгэхээр ерөнхийдөө 2019 оны батлагдсан сургалтын төлөвлөгөөнийхөө дагуу за 5 дугаар ангиас эхлээд за 5 дугаар ангид бол нийт 66 цаг за 7 хоногт 2 цаг гэсэн. За тэгээд дунд ахлах нүрэ орж ирэхээр заавал судлах хичээлээр англи хэл, орос хэл хоёр бас 7 дугаар ангиас эхлээд давхар явдаг. За 91 3000 орчим англи хэлний багштай. За багш нарынхаа бас тухай төвшин тогтоогод байгаа төвшнээс нь одоо шаардлагатай сургалтуудыг зохион байгуулах ажлуудаа хийж байгаа. За тэрээс нь яг одоо 2013-аас 14 оны хичээлийн жил, за 14-аас 15 оны хичээлийн жилд батлагдсан сургалтын хөтөлбөрийнхөө дагуу хичээл сургалтын үйл ажиллагаанууд явагдаж байгаа. Тэр мэдээж гадаад хэлийг судлахад нэгдүгээр мэдээж багш нарын ур чадвар шаардлагаас гадна сургалтын орчин нөхцөл, нэмэлт хэрэглэгдэхүүн материал гэдэг олон зүйл одоо нөлөөлөх учраас ер нь 2021 онд Монгол Улсын Засгийн газрын англи хэлний суралцгыг, за гэхдээ зөвхөн ерөнхий боловсролын сургууль биш, бүх нийтийн англи хэлний суралцгыг дэмжигч, сайжруулах чиглэлээр бас цогц арга хэмжээ авч хэрэгжүүлье гэдэг тогтоол гаргаад, за үүний дагуу 2022 онд боловсрол шинжилгээ ухааны сайд А145 гэдэг тушаалаар ер нь англи хэлний суралцгыг дэмжих цогц төлөвлөгөө баталсан. За үүний дагуу 22 онд бол нэлээд олон төрлийн үйл ажиллагаанууд эрчимтэй. За тэгээ багш нарт нэлээд тийм дэмжлэг болох ус хэмжээнд явж үр дүнд хүрсэн ийм ажлууд болчих. Тэгэхээр одоо боловсролын багц хуйлууд улсыг хурд өргөн баригдсан байна. Энэ хуулийн төслүүд дээр ер нь үндсэн гадаад хэл, англи хэл байх тухай асуудлууд бас хөндөгдөж хилцүүл хөрмж байна. За цаашлаад ер нь дэлхийн бизнесийн одоо зах зээлийн гол хэл бол англи хэл болж байгаа. Энтэй холбоотой дэлхийн улс орнууд бас англи хэлний сургалтын чанар, нийт иргэдийнхээ англи хэлний мэдлэг, мэдээллийг сайжруулах чиглэлээр анхаарч байгаа. Энэ үед бас Монгол улсын үнэ соцрохгүй цаг хугацаа орон зай байршлаас үл хамааран чанартаа тэр сургалтын боломжуудыг, чанартаа тэр хүртээмжтэй арга хэлбэрүүдийг бол хэрэгжүүлж явах ёстой гэдэг агуулгаар өнөөдөр бас Global Nomads гэдэг ийм төслийн нээлт буюу одоо Astrid гэдэг сургалтын платформыг 400 гаруй мянган сурагч ашиглах боломжтой ийм төслийн нээлт гэсэн. Энэ 400 гаруй мянган сурагч ашиглах боломжтой гэдэг тоо баримтыг хэрхэн яаж гаргав? Тэгэхээр яг энэ дээр яг Astrid гэдэг энэ Америк Шведийн хамтарсан энэ компанитай бид нар бол гүрэн гэдэг одоо актемаар дамжуулаад 8 дугаар сараас эхлээд за ер нь баг өнгөрсөн жилийн хугацаанд гэж болно доо гэрээ хэлцээрүүд хийгээд за энэ одоо олон улсад энэ платформыг хэрэгжүүлдэг компани өөрөө улс орнуудаас судалж агаад за ер нь бол нөгөө талаас нь Монголыг бас нэлээд тийм судалж өөрсдөө сонгосон гэж хэлж болно. Тэгээд 8 дугаар сард гүрэн актемтэй энэ одоо платформыг Монголд хэрэгжүүлэх одоо гэрээг үзүүлээд энэ хүрээнд гүрэн актем боловсролын ерөнхий газар холбогдох байгууллагууд санамж хүчгээ зураад за энэ дээр зөвхөн одоо энэ байгууллагуудаас гадна үндэсний үйлдвэрлэгч нарт ТЭСО, за багс хөгийн томоохон байгууллага Голомт, Invest Core гэдэг энэ мэрэгжлийн байгууллагууд бол одоо хэрэгжилтийн үйл ажиллагаанд нийгмийн хариуцлага хүнд бас хувьд санхүүжилтийн нэвтлэг үзүүлгээр ингэж орж ирснээр их онцлогтой. За ер нь 400 мянган гаруй сурагч гэдэг бол одоо яг энэ Astrid платформын дэлхийн нийтэд одоо хэрэгжүүлж байгаа энэ төсвөр үүсгэх юм бол бараг 17 сая орчим долларын одоо энэ мэдлэгийн хөрөнгө оруулалтыг бидэнд боломж болгож орж байгаа. Магадгүй Монголыг сонгосон бид нар бол тархаа батархаа байршилтай аслагдсан сум багийн нутаг дэвсгэр ихтэй. Тэгэхээр тэр орон зай цаг хугацаан байртаас үр шалтгаалаад хүүхдүүдэд суралцах боломжийг гэхдээ одоогийн сургалтын системээр бол нэг ангид за под группээр хичээлээхэд 15-аас 20-30 хүүхд суугаад нэг арга 100 хичээл удирдах биш. Энэ мөний тусламжтайгаар хүүхдийг байгаа байгаа төвчнөөс ахаад суралцах, өөрийн удирдлагатаа суралцах боломжууд, дээрэс нь багш нарт одоо илүү их дэмжлэг. Магадгүй багш тэр олон хүүхдэд яг ингээд тухайн сургалтыг өөрөө бичлэн
одоо ингэж биеийн хилэмжээрээ өөрийнхөө яг мэдлэг чадвараар удирдах ингэж явахад платформ бол хүүхдүүдэд багшийн тэр заах бүх зүйлийг бол одоо шалбарчилж дуудлагын хувьд одоо дүрм одоо арга зүйн хувьд за тэгээд суралцгын идэвх талаасаа тоглоомын арга зүгээр ингэж удирдах явахаар талаасаа бол илүү их онцлогтой. Тэгээд үүний цаанаас ямар хүүхэд аль орон зайнаас яаж орж байгаа гэдэг бүхэл дата мэдээлэл цуглуулж байгаа учраас энэ ялгаатай байдлыг одоо харгалзан хичээл сургалтыг удирдахад багш нэлээд юм болгож тэгээд тий төвшин төвшнээс нь ингэж ахиулах энэ боломжийг олгож байгаагаараа бас нэлээдгүй юм онцлогтой. Тэгээд ерөөсөөл чанартай боловсролыг л тэгш хүртээмжтэй хүргэх гол суурь англи хэлний хичээлээр дамжуулж тавьж байна гэж ойлгож байна. Энэ платформыг хүүхдүүд хэрхэн яаж ашиглах вэ? За өнөөдөр бас хэвлийн урал дээр сэтгүүлчдийн гол асууж байгаа зүйл юм. Одоо таалагдсан бүс нутгийн хүүхдүүд хэрэгжүүлэх боломжтой хэлээ. Магадгүй энэ Америк Шведийн хамтарсан компани Монголыг сонгосон нь энэ таалагдсан бүс нутгуудад энэ платформа хүргэж илүү ото боловсруулах болох зорилготой байж болох юм. Тэгэхээр та энэ дээр ямар хариулт өгөх вэ гэж асууж байна лээ. Тэгэхээр нэг үеийн хатад хүүхдүүд за хөдөө орон нутгийн хувьд бол одоо ухаалаг гар утсан. За дээрэс нь дата интернетийн хэрэглээ бол хэцүү өргөн болсон. Харин тэрийгэ зөв ашиглах асуудал. Хэрвээ бид нар ийм хүүхдэд хэрэгцээтэй өөрийгөө хөгжүүлэх тоглоомын аргаар зөв зүйлээ суралцах боломжийг олохгүй байл тэгэл одоо байгаль зүйлээ ашиглана. А тийм учраас нэг талаасаа бол одоо хэрэглээ өөрөө өргөн болсон цаг үед бас энэ хэрэгтэй зөв шийдэлтэй платформ сургалтын хэрэглэгдэхүүн гэж нэг талаасаа харах хэвээр. За нөгөө талаасаа магадгүй одоо энэ жилээс эхлээд төвшг зардлын арга гаргачлал өөрчлөгдсөн. Энэ жилийн ерхий боловсролын сургууль цэцэрлэгийн нөхөн хангалтын зардал дээр бид нар тавьж өгч байгаа мөнгөө за та нар толгой компьютер, iPad одоо pad худалдаж авахд зарцуулаарай гэдэг. Тэгээд 500 хүүхдтэй сургууль бол нэг 20 орчим iPad, тэгээд нэг толгой компьютер ингээд авчихад тэнд нэг одоо нэг мэдээллийн технологийн кабинет үүсчихсэн гэсэн үг. За тэгээд 1000 болох юм бол 40 болоо тий. 2000 болох юм бол 80 болоод тэгээд тэр кабинет нь 500 хүүхдтэй сургууль дээр нэг байгаа бол 1000 хүүхдтэй болоод тэгэхдээ 2 кабинет болох ийм боломжтой. Ийм одоо тань өгөх хөрөмжийн хангалт, дид бүтцийн сайжруулалт хийх боломжийг нь бол хувьсах зардлын хүрээнд шийдэж өгч байгаа. Тэгэхээр одоо харин сургуулийн удирдлагууд зөв шийдлээ гаргаад зөв зүйл рүүгээ энийг ашиглах. Магадгүй хичээл энэ жилийн одоо төгсгөлд энэгээрээ бид үндэсний хэмжээний гүйцэтгэлийн үнэлгээг авдаг болох үнэлүүлж байгаа сургуулиуд урамшуул авахын төлөө зүтгэдэг байх. Тэрнээ шууд огцорчих юм бол бид одоо үнэлж чадахгүй бол урамшуулж чадахгүй шүү дээ, тэ. Тийм учраас ийм зүйл рүүгээ бол бид ингээд хідөө ирээдүхээ сургалтын тоног төхөөрөмжийг шийдлийг явуулж байгаа учраас одоо байхгүй учраас энэ хэрэггүй гэж бодож суугаад ах юм бол энэ цаашаа хөгжихгүй л ийм асуудал. За тэгээ магадгүй дотоодын олон сайхан одоо хөгжүүлж байгаа платформоо дотоодын олон сайхан компаниуд байна. Магадгүй ингээд олон улсад хүлээн зөвшөөрсөн туршигдсан энэ одоо энэ платформуудыг бид нар авчирээд хэрэгтэйг нь нутгшуулад дотоодынхаа өрсөлдөх чадварыг бас илүү сайжруулад хэрвээ ингээд манад ийм сайн платформуд гарч ирэх юм бол бид нар дотоодоо л илүү ашиглана. Тэгэхээр магадгүй Монгол нутгших зүйлүүд нь юу байна гэдгийг бас харах ийм боломжийг олгож байгаа гэж ингэж даваа талын бас харах боломжтой гэж бодож байна. Ер нь бол дэлхийн улс орнуудын хөгжил бас энэ англи хэлтэй маш их холбоотой байгаа шиг байдаг юм даа. Тийм болохоор ч юм уу энэ Astrid платформор дамжиж хүүхдүүд англи хэлнийхээ төвшинг дээшлүүлж ахиулж ингэснээр бас TOEFL одоо бусад шалгалтууд IELTS интернет ахиц гарах байх л та. Багш нарыг яг их хэрхэн яг энэ платформтой уялдуулад бэлддэг вэ? Олон багш нар хүүхдүүдтэй хэрхэн ажиллах вэ? За бас нэг талаасаа бас өнөөдөр сэтгүүлчдийн асуудалтай нэг хэсэг бас санаанд орж байна. Тэгээд ингэснээрээ багш сурч холтчих үү дээ тий гэдэг ч юм уу тийм аавлах. За энэ нь бол энэ багш нарт дэмжлэг болох платформ. Тэгэхээр одоо багш сурагчид бол холдох юм зүйл байхгүй. Илүү их амт харилцаанд илүү их одоо тэр хүүхдээ өөрөө удирдлагатай суралцж байгаа хүүхдүүдэд зөв чиглэл үүлж урам өгч. Өнөөдөр бас Өмнөгов аймгийн Болгон сумын ерхий боловсролын сургуулийн багш маань ирж бас яг энэ платформ дээр ажиллаж үтсэн. Тэгээ сайн давуу талаа олж өөрийнхөө ачааллыг бууруулж чадсан багш манаас ярьж ирсэн. Тэгээд нэг талаасаа нөгөө хүүхдүүд тоглоомын аргаар сурч байгаа учраас итгэх маш их өрнөн. Тэгээд тухайд үгийг дуутахад чи зүв дуудлаа гэт ингээд тэр хүүхдэд одоо тий салют буудаад ингээд гараад ирэхэд одоо тэр хүүхд урам аваад дараагийнхаа өг рүү ордог ч юм уу дараагийн хэсэг рүү ордог ч юм уу. За чи дуудлага дээр яг зэ GH2 дээр чи алдаа гаргаад байна гэдгийг тэр хүүхдэд гараад ирэнгүүт багш нь өөр дуудлага дээр нь тусалдаг ч юм уу.
тэгэхгүй бол багш самбарын өмнө нөгөөдгөө дуудаж өгөөд зогсож байна. Гэтэл платформын тусламжтай хүүхд тэрийгэ сурчаад ирээсэл багшаас дэмжлэг авч байгаа. Ийм хөвлөлтрүүд байгаа учраас энэ дээр бол нэг одоо багшид илүү дэмжлэг болно гэхээс шүү дээ. Энийг дахаад багш өөрөө хөгжөөд зэрэг суралцаад явах боломжтой. Ийм л зүйл. А тэгэхгүй багш энд нэг хөндөй очих сургалтын сууж ирчээ тэрийгэ хүүхдүүдтэй тулгаад байдаг одоо хуучны арга хандлага дэлхийн ус орнд байхгүй болчихлоо шүү дээ. Одоо багш сурагч эцгийн платформ нэгтгэж шүү дээ. Ягаа тэгэхээр хүүхдээсээ хөндөрөхгүйгээр хүүхд нь юунд дээр алдаад байгааг багш гэсэн давхар ингээд суралцаад явж явах хэрэгтэй. Багш ажлангаа суралцаж явах хэрэгтэй гэсэн тийм хандлага руу явж явахд бид нар одоо багшаа энэ тусдаа сургачаа хүүхдээ энэ тусдаа авчаад бүх юм ингээд тусдаа яваад байгаа бол бас илүү энэ одоо хөгжлийн хандлага биш юм байна гэж ингэж харж байгаа. Тэгээд ер нь одоо энэ сүүлийн үед ялангуяа өндөр хөгжиж байгаа улс орнуудын түүхийг харахаар ерөөсөө англи хэлтэй л ард юм болсон байна шүү дээ тий. Тэгээд дэлхийтэй л харьцаад эхэлчихэж байна шүү дээ. Тийм болохоор бид ч гэсэн бас энийг хуцаа алдахгүй цаг хугацаа орон зай байштай суу Улаанбаатарт ч юм уу тэр аслагдсан сум суурин газар ажиллаж байгаа амьдарч байгаа тэр хүүхдүүдийг одоо ялгаатай байхгүй тулд энэ боломжийг олгож байгаа гэж гарвал илүү цогцолтой болох гэж бодож байгаа. Тэрнээс ч одоо энд мэдээлэлд орд байгаа, энд тэд бүтцэд ойр байгаа, энд одоо бүх юм нөхтөмжтэй байгаа хүүхдүүд нь боломж олдоод ингээд байх юм бол хот хөдөөг ялгаа илүү л ингээд яваад ах юм зүйл. Тийм учраас ер нь бол богино хугацаанд аслагдмал хэсгүүдтэй одоо богино хугацааны сайн өөрчлөлтийг бас авчрахын төлөө одоо бид нар ингээд бүх талаараа хамтарч ажиллах гэж харж байгаа. Тэгээд сайн би нөгөө засгийн газрын тогтоол, сайдын тушаалын хүрээнд боловсролын судалгааны үндэсний хүрээлэнгийн тэргээд англи хэлний төв байгуулчихсан. Энэ төв дээр бүх одоо энэ ажлууд зангидагтаад явж байгаа. Тэгэхээр энэ төсөл хэрэгжснээр тэн дээр хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүдтэй нэг тухайд уялдна. Аа тэнд хэрэгжиж байгаа сургуулиуд дээр давхар хэрэгжихгүй. Гэх мэтлээ ингээд уялдаа одоо тэн дээр дандаа багш нарын мэдлэг чадварыг сайжруулж явах хэсгүүд нь тэр одоо төв дээр зангидагтаад явж байгаа бол энэ сурагчид талаасаа дэмжлэг үзүүлдэг юм тий. Тэн дээр сурагчид талаасаа илүү дэмжлэг үзүүлээд явж байгаа бол энэ талаасаа багш нарт нь илүү дэмжлэг үзүүлдэг юм. Гэт ингээд ерөөсөө л холбоотой мэдээж багш сайжирч ээж хүүхд сайжрах хэвээр тэгэхээр багшийн чадвар ч гэсэн энэ төр давхар хамт хөгчөөд явах боломжтой. Одоо хүүхдүүд эх оны 1-р сарын 30-нд хичээл орно шүү дээ. 2-р удирлын хичээл эхлэнэ. Эндээс эхлээд энэ платформыг ашиглаж суралцах боломжтой болж байна тийм үү? 1 сарын 1-ээс л эхэлчихнэ. Яагаад гэхээр өөрийн удирдлагатай суралцчихна. Тийм. Хүүхд платформ дээр ороод эрхээ нээлгээл эхэлчих юм бол өдөрт ерөөсө 15-аас 30 минут. Тэгэл ерөөсө өдөрт хэдүү нүдлдгийг хитэн дуудлага зүв дууддгийг ингээл энэ нөөрэө эхлээд идэвх нь өрнө. Эхлээд ороод ирэхээр тоглоомын аргаар урамшуулсан хэлбэрүүд яваад ихэр хүүхд яг тоглолтгүй шигэ платформтойгоо харьцаж эхэлнэ. Энэ нь яваанда өдөрсөн тэр 15 минутанд дадал болно. Дадлуулаад ирэнгүүт энэ нь өөрөө мэдлэг болж тогтно. Гэт ингээд ийм системтэй явах зүйл. Тийм учраас заавал 1 сарын 30 багш нь дуудаж ирээд одоо цааш үхийг хүлээх шаардлагагүйгээр эцэг хасраа хамгаалагчаа тусламжтайгаар за ялангуяа дунд ангийн иймэрхүү сонирхолтой хүүхдүүд бол 1 сарын 1-ээс эхлээд ингээд явчих боломжтой. Харин энэ идэвхжээд сайжраад ирж байгаа хүүхдээ багшийнхаа тусламжтай, орон нутгийн байгууллагын тусламжтайгаар бид нэмжлэг үзүүлээд явчих юм бол илүү их үр дүнд хүрэх болов уу гэж ингэж харж байгаа. Тийм биш. Сайжлагыг бол тэр дата базаас ер нь ингээд ерөнхийд нь хараад мэдэрнэ. Угаасаа үйлчлэгийг нь ялчих нь шүү дээ. Одоо хин гэдэг хүүхд өдөрт хэдэн удаа орж ийн, хэдэн цагаар орж ийн, хэдэн даалгавар гүйцэтгэж ийн, дараагийн шатандаа яаж агч ийн, нэг одоо тэр хэсгээр хэдэн минутыг зарцуулаад дараагийнх руугаа шилжиж ийн гэхээр асар их хэмжээний биг датанууд үүснэ. Энэ дээр нь тулгуурлаад одоо бүхий л одоо тийм хэлбэр тэгээд хүүхдэд хэрэгтэй байгаа төвшин. Одоо жишээлбэл нэг ангид 30 хүүхд сууж байгаа хэрэгт 30 өөр ялгаатай л байгаа шүү дээ. Тий. Тэгэхээр одоо л тэр 30 өөр ялгаатай хүүхд 30 өөр удирдлагатайгаар өөрийн удирдлагатайгаар тэгээд сайжраад явна. Тэр хинтэй зарцуулах шаардлагагүй бол. Зүгээр л платформ дээр байгаа өөрийнхөө амжилтыг хараад яваад байхтал нэг битэтл нөгөө хүүхдүүдтэй өөрөөгөө хянаад явах нь шүү дээ. Боломжуудыг л олгож байгаа. Гэхдээ мэдээж ийм зориултаа, ийм төвшөлтөө олон л платформ байгаа. Тэгэхээр энэ нь илүү Монголд нутгах, илүү одоо Монголын босод одоо системүүдтэй ингээд одоо шир хийж хамтарч ажиллах гэдэг бид олон талаас нь харж байна. Энэ бол дүмж ихлээ. Энд гэхдээ ерөнхийдөө боловсролын сургууль бүрийн нэг авч хэрэг хичээлд сургалтанд ашиглах
гарцаагүй зайшгүй байх платформ эсвэл яг англи хэлээр төрөлдсөн сургуулиуд байдаг шүү дээ. Англи хэлний төрөлдсөн одоо 23-18 юм уу тийм сургуулиуд өөр өөрсдийн бас програмууд байгаад идэгэн билээ л дээ сургууль дотор. Тийм. Яг сургууль болгон хэрэгжүүлэх юм уу юу? Заавал энийг судлахын тулд гүнзгийрсэн байх албагүй, төрөлдсөн байх албагүй. Одоо юу гэдгийг орчин нөхцөл шаардахгүй. Тийм учраас одоо багш өөрөө хичээл зүтгэл гаргаад энийг ойлгоод давуу тал болгоод өөрийнхөө онцлог тохируулаад авчих юм бол асуудал байхгүй. Өмнөхийн булган сумд хэрэгжүүлсэн хэр үр дүнтэй бидний хугацаанд хэрэг. Би зөвхөн өнөөдөр яаж утсан? Сая 8 сард нөгөө гэрээ байгуулалаа. Тэгээ сая 1-р хөлөрөлт тодорхой хэмжээнд төршиж утсан. Сургууль. Тэгээ би зөвхөн багшийн тэр нэг 2-3 минутанд өөрийнхөө илэрхийлж энэ платформынхаа үр дүн танилцуулж байгаа нь одоо нь бол одоо илүү тийм сэтгэл ханамжтай байлаа л да тий. Ерөөсөөл 1-р багшийн ажлыг хөнгөвчлж юм. 2-р хүүхдийн суралцгын төв сонирхлыг өрнүүлж юм. За 3-р одоо тэгээ тэр платформ өөрөө суралцах орчин нөхцөл болчихж байгаа учраас аль аль талдаа давуу талтай болж байгаа л тийм зүйл. Тэгээ дөнгөж тэр хөвлийн урал хийгээ суучих нөгөө хүүхэд нь салют буудуулаад нөгөө даалгавар амжилтаа гүйцэтгэнээс багш нар багш томлгоо явуулж байгаа. Тэр магадгүй тэр хүүхэд амарч байгаа шүү дээ. Гэтэл багш хүүхэд хоёр холбоотой л байх үст тэ. Гэх мэтлээ ингээд багш магадгүй зарим жоохон хойрог байгаа нь одоо жоохон тийм тэгээ одоо зөвлөгөө дэмжлэг өгч урамшуулах илүү идэвхтэй байгаагаа илүү цаашаа авч явах. Ингээл олон талын боломж. Тэнгэрш одоо тийм тэнгэрш 1 сарын 30-нд ангидаа ирэхээр нь одоо хаанаас эхэлтэндээ гээ суухгүй тийм л зүйл гэж ойлгож байна. За баярлалаа танд. Өнөөдөр урлагийн манглаж авч студид ирж энэ шинэ платформ талаар сонирхолтой ярилцлага өгсөн танд баярлалаа. Ирэх үзэгчтэй бид өнөөдрийн зочноороо боловсролын ерөнхий газрын дарга нэм очрыг урьж шинээр хэрэгжиж байгаа Astrid платформын талаар төвчгэн ярилцлаа. Бидэнтэй хамт байсан баярлалаа.